За баярлалаа. Зүгээр энэ хилцэх холбоотой асуудлыг өглөө бас санал болгох хэрэглэхээр хилцэх асуудалтай холбоотой юм байл гэхэл энэ засгийн газрын гишүүдээс загнуулаад байна л да. Ер нь бол их хурл дээр ирц бүрдэх ёстой, цагтаа ирэх ёстой гэд ингэж ярьдаг. Тэгээд овоо ирц ирээд л байгаа л да. Гэхдээ одоо бол 42 гишүүн зүгээр заалан сууж байгаа нь 20 гаруй гишүүн байна л да. Тийм учраас ер нь ирцэн дээр сайжирж байгаа улам сайжруулж цагтаа эхэлж байгаа явдалд бол талархаж байгаа. Ер нь бол цаашдаа хуралдаар ирээд үг хэлж байгаа хүмүүсийг баалаад байдаг. Хуралдаан суудгүй хүмүүсийн дууддгүй энэ нэг зарчмаасаа арилгахгүй бол жоохон үг мөг хэлэхээр загинддаг хүмүүсийн тоо ихсэж байна шүү. Би бол дуу хоолойгоо хинээс ч хориулахгүй их хурлын танхимдаар бид нөө хэл үгээ хэлнэ. Энэ төр засгаас гаргаж байгаа шийдвэрт бол санал онлоо хэлнэ гэдэг энэ дээр дахиад хэлж. Ер нь бол харин дуу хоолой нь гардгүй ирдгүй хүмүүсээ бол анхаараар одоо энд бол 20 гаруй хүн сууж байна шүү. Тэр нэг засгийн газрын гишүүд чинь бол ерөөсө банк тархиуд эзэж байгаа шүү. Тэгээд ах юм. Тэгээд засгийн газрын гишүүд ч гэсэн одоо биднээс үг хэлэхээр өөрсөө суух хэрэгтэй шүү. Ирэхгүй байгаа хүмүүс рүү харин сайн хэлж ярьж байгаараа гэж хэлмээр байна. Хоёрдугаарт энэ бид сая нэг утааны асуудлаар ингээд Батэрдэн гишүүн тэргээд янз заараа дуудулдаг хүмүүс ярьсаар гад утааны асуудал дээр бол ажлын хэсэг байгуулад эрчтэй ажиллаж байгаа. Янз заараа л дуудулж байна. Бид нэг зуух тараах түлш үйлдвэрлэх чиглэлээр ярьдаг хүмүүс биш. Ер нь бол энэ дэд бүтцийг сайжруулах, үйлдвэржүүлэх, юу орон суучлуулах, орон сууц юу кампус байгуулах, за гадагшаа дагуур хот байгуулах зэрэг гэдэг энэ том асуудлаа бол хамгийн түрүүнд ярих ёстой гэж ярьж байгаа. Тэгээ энэ бол яваад байна л да. Энийг бол цааштай ч гэсэн одоо бид үргэлжлүүлж явах ёстой. Сая Бямцэг гишүүн, Датэрдэн гишүүн бид тэгээд Сонгоны хайрхан дүүрэг, Баянгол дүүрэгт ажилласан. Тэнд бол гэр оролдоор айлуудын одоо газрын наваад барилга байгуулж байгаа зүйл бол маш чухал явагдж байлаа шүү дээ. Тэгэхээр би энэ дээр юу гэж ярих гэдэг нь бол энэ чуулган завсарлагаанаас өмнө их хурлын дэд дарга ер нь энэ оюут толгой асуудлаар нэг ажлын хэсэг байгуулмаар байна. Оюут толгой асуудлаар ажлын хэсэг бид байгуулад маш эрчтэй ажиллаа, тодорхой асуудлуудыг сайжруул, засуулж эдийн засгийн байнгын хоорондоо ажлын хэсэгт байгуулад явж ирсэн. Энэ оюут толгой асуудлыг бол эргэж ярихгүй бол болохгүй байна. За эрдэнтийн асуудлыг бол манайхан нэлээ яриад ургэлжлүүлсэн одоо энэ эрдэнтийн асуудлыг хэвлэл мэдээлэлээр өгсөн их хурлаар бас нэг ярих шаардлага байна. Ягаад гэвэл их хурлын шийдвэр гаргаад явж байгаа гэж байгаа. Тэгээ энэ одоо нөгөө нэг баталгаатай ялах юм гэдэг нь бол бид сонсомоор байна. Тэгэхгүй нэг хаан ресурстай маргалдаж байгаа нэг 100 сая доллар алдсантай адилхан энэ үстэй найдвартай баталгаатай одоо ард түмэндээ өгж байгаа гэдэг нь бид сонсомоор байна шүү дээ. Энэ бол бас тодорхой хэмжээний үр дүн гарч байгаа ажлынуд бас дэмжиж ажиллаж явах ёстой гэж ингэж бодож байна. Тийм үнтэй адилхан энэ оюутлын асуудлыг энэ хөрмөнгийн Монголын банкар дамжуулдаг асуудлын өчтөр бол Монгол банкар дамжуулж хэрвээ шийдвэр гарах юм бол дамжуулж болно гэж ярьж байна лээ. Одоо оюутлогоо дээр бид нүүсийн хийсэн шалгалтын үр дүнгээр 2 тэрбум орчим доллар 1.8 тэрбум долларын зөрчил илрүүлээ тэрийг Дубайн гэрээгээр байхгүй болгоцсон шүү дээ. Гэтэл дахиад тэн дээр гар үсэг зураагүй нөхдөн дээр ингээд асуугаад үзэхээр бол 3.5 тэрбум тэрэн дээр нэмэгдэх нь одоо ийм зөрчил байгаа гэдэг яриа гарч байна. Тэгэхээр бид вэ шүү дээ гадна дотноос мөнгө гуугаад одоо 500 сая одоо олж ирлээгээд баярлаад байгаа юм л энэ бол зээл. А хөнгөлтөө авчирж байгаад нь бол баярлж байгаа. Тэгтэл зээл. Гэтэл бол бид өөрийнхөө газар нутагт хідэн тэрбумаар нь одоо Тэрштэг шин 1 минут нэмэв. Хэдэн тэрбумаар нь одоо оюутлогоос Монгол улсын төсөвт мөнгө оруулах банкар мөнгө төгрөгийг шилжүүлж явуулах тийм боломжууд байгаа учраас энэ дээр үр ажлын хэсэг байгуулад хууль хяналтын байгууллага тэр тагнуул цагдаа юу байдгийг бүгдөөрөө нь оруулсан юм ажлын хэсэг байгуулж өгөөч. Өмнө нь бол бид 3 сайдын одоо хэмжээнд юу мэрэгжлийн ажлын хэсэг байгуулсан бол одоо их томоохон хэмжээний ажлын хэсэг байгуулах юм бол энэ эрдэнтэй адилхан бас бид нэг энэ дээр нэг шалгалт хийх юм биш. Өөрийнхөө эрдэнт үйлдвэрлэлтээр шалгалт хийж болдог. Гадаадын компанид төр шалгалт хийж болохгүй тийм байж болмоор. Тийм учраас ажлын хэсэг байгуулж өгөх гэсэн хүсэлтэй.